Тээж хорсоод гашуу оргиод байгаа хүн бол зүгээр соо дуугаад ч юм уу. Энэ бол зовир, гашуу оргих, цээж хорсох гэдэг процесс хэвийн үзэгдэл биш байхгүй юу? Тэгэхээр энийг заавал та үзүүлэх ёстой. Ходоодод дурандуулах ёстой. Энэ улаан холоон улаалт одоо ямар түвшинд байна, шархлаа болсон бол бас ямар түвшинд байна. Энэ маань зэрэгтэй, эмчилгээтэй. Тэгээд эмчилгээ гээд бүрэн эдгэрэх өөрчлөлт байхгүй юу? Нөгөө нэг улаан холоон ходоодны хор хавдрын урьдал өвчин гэдэг маань энэ гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр чинь бүрэн эдгэрэх боломжтой өвчнөө зүгээр л соодоор дараад яваад байдаг. Өнөөдрийн энэ подкастыг үргэлжлүүлэн үзэхээс өмнө би таныг манай багийн гишүүн болохыг урьж байна. Юу хийх вэ гэхээр манай YouTube сувагт subscribe дараарай. Ингэснээр та бидний бэлтгэж байгаа мэдээллүүдийг авахын хажуугаар таны амьдралын хэв маягт шаардлагатай өөрчлөлтүүдийг бид нар өгөх тэр хэмжээний мэдээллийг өгөх болно. Тэгээд коммент бичихээ битгий мартаарай. Учир нь манай багийнхан бид бүгдийг нь уншиж үзээд санаа сэтгэгдлийг чинь авдаг гэсэн үг. Тэгэхээр өөрт авсан мэдээлэлээ өөртөө үлдээхгүйгээр бусдтайгаа бас share хийгээрэй. За, ингээ үргэлжлүүлээд ярилцлага үзье. За, манайхан бүгдээрээ сайн уу? Та бүхэн сайхан хаваржиж байна уу? Тэгэхээр манай улсад хавар ирж байна. Жил тойроод шинэ жилийн маань шинэ одоо улирал ирж байгаа энэ үед бид та бүхэндээ бас нэг мэддэг зүйлийг чинь сануулахаар зочныг урьсан байгаа. Яагаад би мэддэг зүйлийг чинь сануулах гэж байна вэ гэхээр бид нар яг жилийн энэ үед та бидний бие махбодод их өөрчлөлт орсон байдаг. Учир нь юу вэ гэхээр урт үргэлжилсэн хахир өвлийг бид нар давна. Гэхдээ давахдаа бид нар янз бүрийн л хоол унд хэрэглэдэг. Дээрээс нь буруу зүрүү идэж уудаг зүйлс гэж байдаг. Тэгээд энэ үед бидний эрүүл мэндэд маш олон зүйлс тохиолдсон байдаг. Тэгээд хавар ирэхлээр зарим хүмүүс ядарлаа гэж хэлдэг. Гэхдээ тэр бол өвлийг хэрхэн давснаас болоод таны бие ядарсан байх магадлал өндөр байдаг. Тэгээ бид нар биеэ ер нь яг яаж байгааг бол нэг их сайн мэдэхгүй яваад байгаа. Тэгэхээр биеийг тогтмол бид нар шинжилүүлдэг. Ер нь бол эрүүл мэндийн асуудал томорхоос өмнө эрт мэдчих юм бол ядч л бага зардал гарна. Дээрээс нь илрүүлэг хийчих юм бол та онцлогоо чинь ер нь бол эмчилгээний нийт 50% нь гэж үзвэл та ер нь тал хэсгийг нь одоо хийчлээ гэсэн үг. Нөгөө тал нь бол зөв эмчилгээ байгаа. За, тэгэхээр бид нар энэ удаад та бүхнийгээ бас жил болгон хийлгэх бүтэн оношилгоогоо хийлгүүлээсэй гээд ер нь шалтгаануудыг бид нар тайлбарлах гэж байгаа. Тэгээ өмнө нь бол энэ тухай бид нар ярьж байсан олон олон сэдвүүдээр ярьж байсан. Гэхдээ бүгдээрээ энэ тэндээ өөр өөр гэсэн асуудлаас ярьж байсан. Гэхдээ өнөөдөр бид нар бас хоол боловсруулах эрхтэн тогтолцоо, хор хавдар гэх зэрэг ер нь хүнд асуудлуудыг бид нар хөндөж ярих болно. Тэр тусмаа монголчуудад элбэг тохиолдоод байгаа асуудал юу юм бэ гэдэг талаар ярих болно. За, өнөөдрийн бидэнд энэхүү ярилцлагыг өгч байгаа хүн бол Нураа эрт илрүүлгийн төвийн үзлэгийн дүгнэлт хариуцсан эмч, анагаах ухааны магистр Сэлэнгэ ирсэн байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За, энэ өдрийн мэндийг хүргэе. За, таны ажил төр сайн уу? Сайн. За, хоёулаа ер нь бол Монгол улсад хавдрын өвчлөлөөр тэргүүлж байгаа тоо үзүүлэлтүүдийг эхлээд нэг харчия. Тэгээд ер нь бол та нар дээр одоо эмч, эмнэлгийн салбарынхан дээр шалтгааныг нь юу гэж хардیں۔ Тэр тухай эхлээд ярьж эхэлье гэж бодлоо. Аа. За, ер нь бол манай улсад тэргүүлэх хавдруудад элэг, ходоод, уушиг, тэгээ умаа хүзүү, хөхний хавдрууд бол эхний таван байрт ороод явж байгаа. За, 2023 оны одоо эрүүл мэндийн яамны үзүүлэлтээр бол 7300 одоо шинэ хавдар онцлогдсон. За, үүнээс бол 3400 эрэгтэй, а 3800 орчим нь бол эрэгтэй гэсэн хүйсийн харьцаатай байгаа. А тэгээд яг нөгөө нэг бидний одоо нөгөө үзэж байгаа, ажиглаж байгаагаар бол манай улсад тохиолдож байгаа хавдар одоо зөвхөн хавдар ч гэлтгүй бусад одоо нөгөө нэг тэргүүлэх одоо байранд явж байгаа зүрх судасны эмгэгүүд те ялангуяа нөгөө өвчлөлийн тоо болон нас баралтын байдлаараа дээгүүр байранд ороод байгаа энэ өвчнүүдэд маань бол яг манай одоо улсын хувьд бол нөгөө эрүүл амьдралын хэв маяг буюу одоо бид нараас өөрсдөө шалтгаалах хүчин зүйлс. бас нөлөөлөд байна гэдэг юу л одоо судалгаанууд бол их гардаг. Харин хөгжиж байгаа орнуудад бол дээрх өвчнүүд маань илүү их нөгөө нэг одоо хүний өөрөө зохицуулж чадахгүй генетикийн урьдчилан хүчин зүйл буюу удамшлын одоо нөлөөнөөс илүү одоо нөгөө нэг эрсдэл нь ихсэж гин гэсэн тийм харьцуулсан статистикууд байдаг. Үүнээс гадна нөгөө нэг тухайн өвчнийг бас л миний саяны хэлснээр зөвхөн хавдар ч гэлтгүй бас зүрх судасны архаг өвчнүүдэд маань хамгийн гол юм маань яг ямар өвчнийхаа ямар үе шатанд илрүүлж онцлогдоод байгаа юм бэ гэдэг нэг асуудал гарч ирээд байгаа. Тэгэхээр энд юу вэ гэхээр одоо жишээ нь Японтой харьцуулсан судалгаагаар бол юу байгаа байхгүй одоо нөгөө манай улсад илэрч байгаа онцлогдож байгаа хавдруудын 70% нь хожуу шатанда онцлогдож байгаа бол эсрэгээрээ Японд 70-аас 80% нь бол эрт үедээ онцлогдож байна гэж үзээд байгаа. Тийм, тэгэхээр нөгөө эргээл энэ ямар үедээ онцлсноос болоод та эмчлэгдэхгүй юу гэдэг маань нэгдүгээрт одоо хэд наслах вэ? Хоёрдугаарт хэд ч наслсан гэсэн амьдралын чанар гэдэг юм хэр байх вэ гэдэг нь яг энэ өвчнүүдийнхаа үе шаттай одоо бүр нягт холбоотой учраас эрт илрүүлэх гэдэг юм бол бас хамгийн чухал байгаа. Тэгэхээр нөгөө хөгжсөн оронд бол амьдралын хэв маяг гэж бид нэр одоо сүүлийн жилүүдэд их ярих боллоо шүү дээ. Хэв маяг нь өөрсдөө эрүүл болсон байгаа хүмүүс учраас хорт хавдар одоо тусах магадлал нь багасаад ирж байна гэж шүү дээ. Тийм. А манай дээр ер нь бол энэ амьдралын хэв маягт одоо сүүлийн жилүүдэд таны зүгээр ажиглалтаар хүмүүс хэр их өөрчлөлт оруулж байна гэж харж байна. Одоо ингээд шинэ жил тэмдэглэх арга барил те, цагаан сар тэмдэглэх арга барил. Тэгээд энэ ер нь баяруудаар бидний нэг энэ хоол унд идэж ууж байгаа нэг аргачлалууд байна шүү дээ. Гэх зэрэг зүйлс дээр бас тулгуурлаад яривал. Ер нь бол одоо нөгөө харьцангуй сайжирч байгаа. Ялангуяа залуучуудын дунд бол маш их нөгөө амьдралын хэв маяг болон одоо хорт зуршлууд, архи тамхины хэрэглээ тий. Тэгэл наад зах нь нөгөө нэг манайд чинь бас одоо зөвхөн амьдралын хэв маягаас гадна орчны нөлөө гэдэг юм өвчлөлт маш их нөлөөтэй болчхоод байна тий. Одоо өвөл болохоор агаарын бохирдол ч байдаг юм уу тий. Зун болохоор эргээд нөгөө нэг үер устай холбоотой хөрсний бохирдлууд, ундны усны бохирдол гэх мэт одоо яг бидний амьдралын хэв маягаас бас хамаарахгүй нөлөөлөх хүчин зүйлс бас байгаад байгаа. Тэгэхээр энэ бүгдэд одоо яг ач холбогдол өгдөг, асуудал дэвшүүлдэг тий өөрийнхөө хэмжээнд зохицуулдаг хүмүүс бол нэлээ олж ирж байна. Ажиглагдаж байна гэж бодож байгаа. Ялангуяа одоо нөгөө энэ манай эрт илрүүлэхэд орж байгаа хүмүүсийн хувьд бол бүр ингээд тогтмол болгоцсон тий дасгал хөдөлгөөн хорт зуршилтай урд нь байсан бол ингээд сүүлийн хэдэн жилд бол ингээд гарсан гэдэг ч юм уу тий. Дээрээс нь нөгөө хүмүүсийн зөвлөмжийг хүлээж авах байдал бол бас харьцангуй ингээд эерэг болсон байдал бол ажиглагдсан. А өмнө нь одоо би ингээд хүмүүст зөвлөгөө өгөхөд бол одоо жишээлбэл ингээд тамхи одоо та гарах хэрэгтэй гэхэд тэрийг хүлээж авах хүмүүсийн байдал бол одоо ёстой чадахгүй гэдэг хариултыг бол ер нь сүүлийн үед бол нэг сонсохгүй байгаа, хичээнэ одоо хаяна чадна гэдэг хариултууд сонсож байгаа нь бол тэр хүний өмнөөс миний хувьд бол тэгэл баяртай л баяр хүргээд амжилт хүсээд л гаргадаг те. Зөв. Тэгээд түрүүн та ярьсан ер нь бол хөгжсөн орнуудад эрт илрүүлгийг их хийж байгаа гээд. Ер нь бол тийм жишиг болцсон эрт илрүүлгийг тогтмол хийдгээрээ тэргүүлдэг улс орны жагсаалт гарсан байдаг юм болов уу? Ер нь эрт илрүүлэг гэдэг юм чинь бас амьдралын хэв маягт орчиж байгаа байхгүй юу? Тийм. Гэтэл бид нар чинь машин болохоор торгуулахгүй тул тогтмол үзүүлээ яваад байдаг тий. Тийм. Тэгээд торгохгүй болохоор нь өөрийгөө ингээд хаяад яваад байгаа шүү дээ тий. Тэгэхээр нөгөө эрт илрүүлэг гэдэг юм одоо яг тухайн улс үндэстний өвчлөлийн байдалтай холбоотойгоор ингээд тогтмол явагддаг ийм юунууд байдаг юм байл л да. Одоо нөгөө нэг жишээлбэл одоо нөгөө шүдний өвчлөл ч юм уу тий. Аа хоолойны өвчлөл гэх мэтээр. Ингэж явдаг байсан бол энэ маань нөгөө нэг одоо бүр өргөн өргөжөөд бүх биеийн үзлэг тэр тусмаа хавдрын эрсдэлрүүлэг гэдэг юм болоод явж байгаа. Ер нь дийлэнх улсуудад бол тогтмол болоод явсан. А яг бидний одоо нөгөө энэ юу оруулж ирсэн одоо нөгөө энэ эрт илрүүлгийн юу маань Японоос орж ирж байгаа учраас Японд бол эрт илрүүлэг маш юм нөгөө нэг тогтмол хяналттайгаар явагддаг. Одоо нөгөө яг манай улсын хувьд бол одоо ингээд нэг шүдний эмнэлгүүд нь шүү дээ, тий. Ингээл ер нь энэ тэндгүй болцсон. Тэгээд бид нар чинь нэг хүүхдүүдээ ямар ч байсан хүүхдүүдээ болон өөрийгөө ингээд шүдээ бол нэг тогтмол өвдөг байхад нь ч гэсэн үзүүлэх хэрэгтэй гэдэг нэг юм бол ямар ч байсан ингээд суугаад байгаа шүү дээ, тий. А энэ шиг Японд, Солонгост бол яг ходоодоо дурандуулах гэдэг процесс яг тэгэж бид нар шүдээ үзүүлдэг шиг л явагддаг юм билээ. А энэ нөгөө нэг бас энэ өвчлөл нь их байдаг учраас тийм ч байж магадгүй. Тэгээ нөгөө суурь асуудал болцсон. Нийгэмд суурь асуудал болцсон болохоор тийм суурь асуудал болцсон. Учраас хоолоо идсэн үү гэж мэндэлдэг ард түмэн шүү дээ. Харин тийм шүү дээ. Ходоодоо үзүүлсэн үү гэх. Аа юу бах те. Одоо ингээд манайд эрт илрүүлгийн одоо энэ мэдээлэл сүүлийн жилүүд л түгж байна л та. Тэгээд энийг ингээд энэ мэдээллийг аваад илрүүлэгт хамрагдсан хүмүүс өөрсдөө ер нь юу гэж яах юм те. Одоо мэдээгүй байсан зүйлээ мэдээд үүсгэж исэн асуудлыг урьдчилж мэдэнгуутаа үйлдэл хийгээд тэр асуудлаасаа өмнө нь ангижирсан хүмүүсийн санал сэтгэгдэл та нар дээр ирдэг байх энэ дээр. Аа. Ер нь бол эрт илрүүлэг гэдэг энэ нэршил болон энэ үйл ажиллагаа бол манай улсын хувьд бол 2020 оноос ингээд улсын эмнэлгүүдээр тий ингээд аль биесээр явагдаж эхлээд, а манай төвийн хувьд бол 2023 оны намраас эхлээд ажиллаад яг үндсэн юугаа үзээд илрүүлгээ хийгээд явсан байгаа. А тэгэхээр одоо хаач хийгдсэн бэ? Эрт илрүүлгээр ороод яг нөгөө нэг юм өөрчлөлттэй асуудлууд буюу хавдар нь ч илэрсэн хүмүүс бол тодорхой хувиар бол маш их байгаа. А энэнд бол би яг эмч хүний хувьд бол бас олзуурхаж одоо талархаж явдаг. Энэ угаасаа нөгөө нэг энэ манай салбар буюу анагаах ухааны салбарт бол зайлшгүй нөгөө байх ёстой юм байхгүй юу. А тэгэхгүй бол нөгөө яг урьдчилан сэргийлэх үзлэг гэдэг юм маань албан газрууд болон одоо нөгөө мэдж байгаа тий жолооны курс ч юм уу ажилд орох гэх зүйлүүдэд тийм явагддаг. А гэтэл эрт илрүүлэг гэдэг юм маань яг юу вэ гэхээр ямар нэгэн өвчин зовиургүй ямар ч насны одоо нас хүйс харгалзахгүйгээр одоо өөрт зовиур шаналгаа ямар нэгэн юм өөрчлөлт биед илрээгүй байхад тухайн хүн ийм тодорхой одоо тооны заасан шинжилгээнүүдэд орж явахыг эрт илрүүлэг гэж хэлээд байгаа тодорхой хугацаанд. Аа тэгэнгүүт чинь тэр хүнд зовиур илрэхгүй байлаа. Тэгэнгүүт өөрчлөлттэй гарч ирнэ. Өөрчлөлтөд цаашаа илүү тодруулаад эмчилгээ хийх ёстой. Түрүүний өөрийн чинь хэлснээр энэ маань эдийн засгийн хувьд ч гэсэн зардал багатай тусна гэсэн үг. Заавал зовиур шаналгаа илрэхийг хүлээгээд авах шаардлагагүй. Ихэнх өвчин эмгэгүүд маань эхний үе шатуудаа өөрт ямар нэгэн зовиур шаналгаа илрэхгүй байх бүрэн боломжтой. Аа тэгээд зовиур шаналгаа илрээд үзүүлэх үед нөгөөх маань хэдийнэ бас хожимдсон тохиолдлууд маш их байдаг. Аа үүнээс гадна за тэр хүн эрт илрүүлэгт орлоо. Тэгээд ямар ч өөрчлөлтгүй гарч болно. Энэ бас л нэг талархах асуудал буюу бидний одоо эрүүл гэдэг тодорхойлолтонд маань ордог. Эрүүл мэнд буюу эрүүл хүн гэдэг маань бие махбод болон сэтгэл зүйн хувьд ямар нэгэн асуудалгүй өөрчлөлтгүй хүнийг хэлнэ шүү дээ, тий. Гэтэл бидний сэтгэл зүйд таны энэ шинжилгээнүүд өөрчлөлтгүй байна гэдэг мэдээ ямар юм том одоо нөгөө эерэг тий сэтгэл ханамж үүсгэх лээ. Тэгэхээр нөгөө бас л энэ маань тодорхой хэмжээгээр эрүүл мэндэд маань бол үр өгөөжтэй л одоо үзүүлэлт гэсэн үг. Аа яг манай хүмүүсийн хувьд бол нэг эрүүл өөрчлөлтгүй гарчаар тийм би тэрийг сонсч ирсэн юм. Тийм нэг тийм жоохон юу яадаг. Аа миний хувьд бол нөгөө би бол эрүүл гарсан хүнд ингээд бүр баяр хүргэе гэж одоо хариуг нь танилцуулдаг. Тийм, сайн мэдээ дуулгахаар байгаа шүү дээ. Тэгсэн чинь харин тэгсэн гэсэн манайх нөгөө энэ эхэн үеийн л шинжилгээнд хамрагдаж байсан хүмүүс юм шиг байгаа. Тэгээд ороод тэр чинь бүх газруудаар нь яваад бүрэн шимжилгээг өгөөд цоо эрүүл байна гээд гаргаад ирсэн чинь өө нэг юм байчихгүй яав та тий. Нөгөө яг илэрчсэн болвол сэтгэл хангалуун байх га тэнд бас нэг юм логикийн зөрүү яваад байгаа байхгүй тий. Тэнд бас хүн эрүүл гарах нь айгүй зүв зүйтэй зүйл байсан чинь өө гээд халаглаж байсан хүн байсан гээд тухайн үед инээлдэжсэн. Тэгээд нөгөө нэг манайх дээр нэг ийм байгаа штэ. Аа хорт хавдар та нар дээр байгаа шинжилгээний хариунууд чинь олон түвшнээр гарч байгаа байх тий. Тэгээд тэр түвшингүүд дээр ер нь бол нөгөө үр дагавар нь хүлээж ирснээс өөрөөр гарцсан буюу одоо хамгийн муу үнэлгээтэй гарцсан хүмүүс дээр та нар ямар үйлдэл хийдэг юм бэ? Ер нь яг нь манай үзүүлэлт маань нийтдээ 32 үзүүлэлт байж байгаад оноос хойш бол элэгний БЦ вирус, элэгний хавдрын маркер нэмэгдээд нийт 35 үзүүлэлт дээр ингээд шинжилгээний дүн гардаг. А тухайн хүний бие махбодын үзүүлэлт болон шинжилгээний өөрчлөлтүүд лаборатори багажийн шинжилгээ гээд үндсэн ийм гурван багц болоод тэгэхээр энд энэ үзүүлэлт тус бүр маань A B C D гэсэн одоо яг нөгөө франчайзынхаа стандартаар ийм одоо энгийн ойлгомжтой дүнгээр үнэлэгдчихдэг. Аа тэгэхээр энэ үзүүлэлтүүдийн маань A нь бол ямар нэгэн асуудалгүй хэвийн, B нь бага зэргийн өөрчлөлтөд анхаарахад илүүдэхгүй, C бол заавал та хянаад явах ёстой. А D бол одоо арга хэмжээ заавал авах шаардлагатай өөрчлөлт байна шүү гэсэн ийм одоо дохиог тухайн хүнд өгч байгаа гэсэн. Аа тэгэхээр D үзүүлэлттэй буюу D үнэлгээ гарсан тэр үзүүлэлтүүдээр одоо нөгөө нэг шинжилгээний анализ хийсэн одоо яг үзлэгийн дүгнэлтийг өгч байгаа эмч маань өөрөө дүгнээд эргэн одоо холбогдох, эргэх холбоо үүсгэж тухайн үйлчлүүлэгчтэй тодорхой хугацаанд буюу дараагийн сардаа холбогдоод тэгээд үзүүлсэн ямар эмнэлэгт үзүүлсэн болон онш маань батлагдсан, за хортой хоргүй тий өөрчлөлтүүд ямар байсан, та ямар арга хэмжээ авсан, эмчилгээнд орсон эсэх гэх мэтээр нэлээд юм нарийвчилсан одоо мэдээлэл эргэж холбогдож авдаг байгаа. Энэ бол ерөнхийдөө бас нэлээд юм үр дүнтэй ач холбогдолтой процесс байгаа. Аа гэтэл зарим хүмүүсийн хувьд бол нөгөө энийг мартцсан ч юм уу эсвэл жоохон хэнэггүй хүмүүс ч юм уу эсвэл ингээд янз бүрийн процессээс болоод хойшлогдсон хүмүүст энэ эргэх холбоо маань дахин сануулах тий. Энэ бас нэг хүн ингээд нэг шинжилгээнд ороод за эмнэлэгт үзүүлчихлээ яваад өглөө. Аа дараа нь дахиад хойноос нь яриад байна гэдэг чинь тэр хүнд бас нэг юм дохио өгнө шүү дээ тий. За энд нэг юм болохгүй болвол энэ эмч одоо эргэж ярьж байгаа байх гэсэн. Тэгэхээр тэр нөгөө тухайн үедээ үзүүлээгүй хүнд маань дахин бас сануулдаг, үзүүлэх шаардлагатай байсан. Таны яг юу юу чинь D үнэлгээтэй ямар өөрчлөлт гарсан гэдгээ эргэж сануулахаас гадна эргээд өөрсөндөө мэдээлэл авдаг. Бидний ажлын үр дүн онцлогоо манаас хэр үнэн бодитой явагдаж байна те. Тухайн хүнд одоо нөгөө яг үндсэн гол зорилго болох эрт илрүүлэх гээд байгаа юм аа. Бид нар илрүүлж чадчих үгүй юу гэдгийг хянахад маань ач холбогдолтой гэсэн үг. Энэ хяналтыг хийгээд ер нь ямар үр дүнтэй явж байна? Одоо нээснээс өнөөдрийг хүртэлх. Ер нь бол одоо нөгөө нэг оншнууд нь баталгаажсан тоо баримт гэсэн үг шүү дээ. Аха. Баталгаажсан тоо баримтууд бол нэлээ их өндөр байгаа. Аа гол юм маань зөвхөн хавдар биш. Нөгөө түрүүний юу яасан хэлснээр нөгөө нэг хавдраас гадна манайд чинь нөгөө нас баралтаар нэлээ өндөр хувийг эзлээд байгаа. Одоо нөгөө зүрх судасны өвчлөл шүү дээ. Зүрхний шигдээс болон тархины цус харуулалт. Энэ маань бол нөгөө судасны эмгэгүүд байхгүй юу? Бодисын солилцооны өөрчлөлт буюу хичнээн танд хавдрын өөрчлөлт байхгүй ч гэсэн энэ өөрчлөлт таны амь насанд аюултай гэсэн үг. Тэгэхээр энэ өөрчлөлтийг илрүүлдэг нэлээд ач холбогдолтой шинжилгээ бол манай гол одоо бас одоо нөгөө компьютерийн онцлогоогоор гардаг зүрхний титэм судасны шохойжилтыг илрүүлэх ийм шинжилгээ байгаа. Энүүгээр бол нөгөө юу шигдээс болохоос өмнө та энийг мэдснээр нөгөө ангиографийн шинжилгээнд цаашаа одоо нөгөө 3 дугаар шатлалын эмнэлэг тий 3 1 2 дугаар эмнэлгүүдэд ороод судасны эмчилгээнүүд хийлгэсэн хүмүүс бол маш олон байгаа. Энэ ямар ч шинж тэмдэггүй, тэр байтугай зүрхний бичлэгээр ч өөрчлөлтгүй гараад энийгээ мэдэхгүй явж байсан хүмүүс бол маш их илэрч байгаа. Аа. Ер нь одоо нөгөө нэг нуурыг эмнэлэг гэж бодож очоод тий шинжилгээгээ өгчөөд шууд шинжилгээний хариунаасаа хамаараад тэр дор нь эмчилгээгээ яах уу гэдэг одоо тийм магадгүй концептыг ойлгоогүй хүмүүс байж болно шүү дээ. Тиймэрхүү нөхцөл байдлууд учирдаггүй. Учирдаг бол ер нь та нар яаж ямар арга хэмжээ авч байна? Ер нь бол тийм тохиолдол ихэнх үедээ бол нэлээ их байсан. Одоо бол харьцангуй бас хүмүүсийн дунд нэлээ ингээд ойлголттой болчихсон байгаа. Тийм. А манайх эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлж байгаа учраас тодорхой хэмжээний юм яаралтай тусламж үзүүлэх тийм нөөц бололцоо бол байгаа. Аа жишээлбэл нөгөө нэг даралт ихсэлттэй ч юм уу, одоо нөгөө саяны хэлсэн зүрх судасны шохойчлолтын оноо маш өндөр, өөрт зовиуртай хүмүүст бол өөрсдийн унаагаар нөгөө харьяа дүүргийн шаардлагатай тусламж авах газарт нь одоо хүргэж өгөх. Даруй. Аха, тэр даруй. Тий, яаралтай тийм шаардлагатай хүмүүс бол бас мэрс ирдэг. Аа тэгээд яарамгүй одоо тусламж авахар нэг даралт нь ихсэж барьсан хүмүүст бол тухайн үедээ эм тарианы одоо яаралтай тусламж үзүүлэх байдлаар өөрсдөө арга хэмжээгээ авчдаг байна. Юу? Одоо нөгөө хавдрын илрүүлэгт тийм тодорхой давтамжууд яадаггүй санал болгодоггүй та хэд. Жишээлх юм бол за хорт хавдартай байх магадлалтай хүн байна. Тэгэнгүүт за та ийшээгээ үргэлжлүүлээд яваарай гэчээд ер нь тэр хүнээ эмчилгээ хийж дуусгачаад дахиад нэг шалгуулах тийм зөвлөмж өгөх тиймэрхүү тохиолдол байдаг уу? А ер нь бол юу яадаг л да. Одоо нөгөө нэг манайд бас нэлээ ингээд орж байгаа хүмүүсийн хувьд хавдар онцлогдоод эмчилгээ хийлгээд бүр хавдрыг нөгөө даван туулаад ялцсан тий эдгэрсэн хүмүүс бас нэлээ сүүлийн үед ирж нөгөө одоо онцлуулж байгаа. Аа дараагийн ер нь хавдар гэдэг өвчин маань цаашдын насан туршийн хяналт бол ингээд тавиад явдаг. Хавдар судлалын үндэсний төвөөс эмчилгээнүүд хийгдсэний дараагаар гараад тодорхой давтамжтайгаар тэр ямар эрхтний ямар эсийн шалтгаантай хавдар байсан бэ гэдгээсээ хамаараад тухайн эмчлэгч эмч маань ийм тодорхой давтамжтайгаар ийм одоо тэр тухайн хүнийхээ оношинд тохирсон ийм нөгөө нэг давтамжит болон ийм ямар төрлийн шинжилгээ хийх ингээд зөвлөж өгөөд гаргачихдаг. Аа тэгээд энэ үзлэгээ хийж явж байгаа тодорхой хугацааны дараа бол угаасаа нөгөө хяналтаас гарах боломжтой байдаг. Аа хяналтаас гарсан болон хяналтандаа явж байгаа хүмүүс бол манай төв дээр шинжилгээнд орсон тохиолдлууд бол нэлээ их байгаа. Аа яг бидний зүгээс бол нөгөө юу яаж байгаа л да. Одоо нөгөө нэг оношоо цааш нь илүү тодруулах зөвлөмжийг өгөөд гаргадаг учраас манай хувьд бол яг хавдар байх магадлалтай хүнийг бол нөгөө дараагийн эмчилгээний төвшинд нь явуулдаг учраас эмчилгээний дараа тухайн хүн маань заавал манайд ирэх үү эсвэл өөр одоо нөгөө нэг давтамжтайгаар хянуулах уу, үндсэн эмнэлэг, үндсэн эмчлэгч эмчтэйгээ холбогдож хянуулах уу гэдэг маань тухайн хүний маань шийдэх асуудал тийм. Яг уу одоо ингээ харахаар манайхан бас нэлээн өвдснийхөө дараа тэгээ бүр хүнд үед орцоо хониол мэдээл тэгэл яах вэ хүү гээл амь аврах шат руугаа л орсны дараа нэлээн эмнэлгээр явдаг болчихоод байгаа шүү дээ. Тэгээ наад талд нь нөгөө нэг зуршил болох дээр бол асар их хэмжээний мэдээлэл тэгээ нөгөө хүнээс хүчин чармайлтыг шаардах юм шиг байна. Бид нар өглөө босоод шүдээ угаадаг шиг те. Жилдээ одоо 6 сар тутам шүдээ үзүүлдэг шиг тогтмол ингээд шинжилгээ өгөхөд дадал хийх нь бас нэг зүйл байгаа шүү дээ. Гэхдээ нэг ийм юм байна. Насны хувьд биш үү те. Одоо бид нар хэдийр насны хүмүүс шинжилгээ их өгөөд байна гэдгийг нэг мэдмээр байгаа байхгүй. Яг одоо ингээ очоод өөрийгөө за хэр байна гэдгээ мэдж байгаа нь. Тэгээ энэ чинь бид нар одоо ирж яваа үедээ буюу бидний чинь дийлэнх болгон залуучууд байгаа шүү дээ. Тэгээ залуучууд чинь өөрөө биеийн шинээрээ эрч хүч нь их байгаа учраас дээрэс нь бас одоо муу ёр ч гэдэг юм уу те өвчин байхгүй л байлгүй дээ гээд нэг хойш нь тавьчихдаг. Гэтэл бидний одоо биднийг тойрон хүрээлсэн байгаа орчин нөхцөл маань Утаатай, стресс ихтэй, хоол хүнс нь ч гэсэн тийм чанартай хоол хүнс. Элбэг биш тий. Гэх мэтчлэн байхад асуудал бас залуучуудаа элбэгсээд эхэлж гин үү да гэсэн зүгээр ажиглалт байгаа. Би тоон үзүүлэлтүүдээ мэдэхгүй байна. Гэхдээ одоо хүнд хүнд хавдар, хүнд хүнд асуудлууд ер нь илүү залуу хүмүүст тохиолдоод байна гэдэг юм сүүлийн жилүүдэд л сонсогдоод байна л да. Ковидын дараахаас ч болсон юм уу? Одоо сүүлдээ бүр энэ вакцинасаа ч болсон юм уу гээд ингээд мэдэхгүй зүгээр хардлагууд бол байна. А энэ дээр зүгээр таны өнцгөөс ингээ харахад бодит байдал ер нь хэр байна? А мөн энэ биедээ анхаардаг болохыг илүү залуучууд руугаа одоо уриалах юм уу эсвэл тэр хүмүүсийг энэ шинжилгээ өгдөг болох тэр юу дутуу юм шиг байна? Магадгүй хөшүүрэг ч юм уу те? Таны хувийн бодлыг сонсомоор байна л да. Яг миний одоо хувийн бодол бол одоо жишээ нь ингээл нөгөө Facebook-ээр ч юм уу энэ хэвлэл мэдээлэлээр хавдар хавдар гэл яриад байдаг тий. Энэ ярьж иж л одоо хүмүүс мэддэг болно, мэдээлэл авна. Ярьж хэлж иж л одоо нөгөө бид нар чинь хүүхдэд ингээд нэг хичээлийг ч юм уу юм сургахдаа олон дахин хэлж иж, олон давтамжтай хэлж иж тэр сурдаг шиг одоо яг тэр нөгөө эрт үзүүлэх те тогтмол үзүүлэх гэдэг юм маань яг одоо тэр нөгөө нэг байнгын энэ мэдээллээр бөмбөгдөж л нөгөө хүмүүс маань нэг ингээд хоногшино тий за нэг үзүүлье да гэсэн юм гарч ирэх байх л гэж би бодож байгаа. А гэхдээ одоо нөгөө нэг залуучуудын хувьд бол бас айгүй мундаг болчихсон шүү дээ. Өөрсдөө ингээд мэдээлэл айгүй сайн авдаг болсон. Тэгээд нөгөө ямар ч салбарын юмыг одоо зөвхөн эмч гэхгүйгээр тий эмнэлгийн эрүүл мэндийн юмыг бол өөрсдөө ингээл интернетээс үзээл шинж тэмдгүүдийг тулгаад надаа нэг ийм өвчний тухай уншсан чинь ийм шинжүүд ингээд тий илрээд байна. Тэгээд ингээ үзүүлчмээр байна гээд үзүүлдэг. Тэгээ тэр бол ер нь бол айгүй юм бас нөгөө авууштай энэ нөгөө нэг мэдээлэл технологийн era үед чинь одоо юун төлөө бас хэрэгтэй билээ, зөвхөн өөрийнхөө эрүүл мэндийн төлөө тэрийг бас хамгийн нэгдүгüрт л ашиглах ёстой гэж би бол хувьдаа бодож байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө манай төвд бол манай яг эрт илрүүлгийн төвд ерөөсөө 18-аас 102 насны 26 мянган хүмүүс нэгдснээс хойш одоо эрт илрүүлэхт ороод байгаа. Аа яг одоогор надад болохоор нэг насаар нь тэдэн хувь гэж ангилсан юм бол байхгүй байна. Яг хүйсээр нь ангилахад бол 42% нь бол эрэгтэй. Аа тэгээд 58% нь эмэгтэй хүйс давамгай. Угаасаа та хэд чинь жоохон ухамсартай штэ, эрүүл мэнддээ арай илүү анхаарал тавьдаг юм уу да. Эмэгтэйчүүд нь илүү тийм байдаг штэ. Тийм, гэхдээ энэ нөгөө хувь надаа бас айгүй нөгөө нэг сайн үзүүлэлт. Тийм, сайн үзүүлэлт. Нөгөө 42% эрэгтэй хүн ирнэ гэдэг чинь бол бас болж байна. Чамлахгүй. Тийм, чамлахгүй. Одоо тэгээд мэдээж нөгөө нэг 50 50 байвал бүр сайн, магадгүй эрэгтэй нь бүр илүү байвал тэгэл ер нь бол хүйс нас харгалзахгүйгээр эрүүл мэндэд анхаарах хэрэгтэй. Тэр байтугай хүүхдүүдэд хүртэл нөгөө хавдрууд их л онцлогдоод байгаа шүү дээ. Тэр нөгөө өөрөө ч хэлснээр энэ нөгөө орчны нөлөө, хоол хүнстэй бид нар энэ стресс гээд хавдар нь ихсээд онцлогдоод байна уу? Эсвэл магадгүй одоо анагаах ухаан хөгжөөд те онцлуур одоо энэ техник тоног төхөөрөмж маань бас сайжраад тийм энэ өвчнүүд маань ихсээд байгаа. Одоо илүү их анзаарагдаад байгаа байдлууд ч бас байгаа л байх. Ер нь бол юм чинь зөвхөн нэг талтай биш учраас тий мөн нөгөө хэвлэл мэдээллийн үйл ажиллагаа одоо энэ нөгөө нэг мэдээллийн сувгууд ихсэнтэй холбоотой ч энэ нөгөө өвчлөл илүү их олон байгаа юм шиг. Тийм, олон байгаа юм шиг. Тийм, бид нарт нөгөө харагдах, мэдэгдэх байдал маань илүү ихсээд байгаа учраас их болоод ээж болзошгүй л тий. Тэрнээс биш нөгөө хүний дундаж наслалт бол ингээд жил жилээр яалтчгүй уртсаад л байгаа тий. Яг 1960-ад онд бол одоо монгол хүний дундаж наслалт чинь 42-оос 45 байсан. Одоо бараг ингээд тийм одоо тэгэхээр чинь энэ хугацаанд бол ямар ч байсан 20-оос 30 насаар бол дундаж наслалт бол өндөрссөн байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ олон талтай л гэж бодож байна. Окей. Би чи 2023 оны 9 сард нээгдсэн гэдэг чинь тэгээд тэр жилийнх нь өвөл байхаа шинжилгээ өгсөн байхгүй юу? За тэгээд дүрмийн дагуу. Бүх юм цоо хоёрвол гарсан. Тэгээ өнөөдөр хүртэл ер нь гүйгээд л явж байна л даа. Тэг яг хоо одоо болоогүй. Ер нь бол завшаан болоогүй. Гэхдээ нөгөө шинжилгээ нь гоё цоо хоёрвол гарчихлаар ч хүмүүс тайтгарна тэ. Тэгээд ер нь дараагийнхыгаа дараа жил өгөө гэж бодох хүн байна, бодохгүй хүн байна. Тэгээ та нарын хувьд ер нь энд бас нэг тийм ямар нэгэн олон улсад мөрдөгддөг стандарт гэж байна уу? Яг хэдий хугацаанд өгвөл хамгийн зөв зүйтэй вэ гэдэг дээр давтан өгвөл шүү дээ, тэ. Аха. Давтан яг эрт илрүүлгийн вакцин шинжилгээнд бол жилд 1-2 удаа буюу 6 сараас жилийн хугацаанд. А манай хувьд бол жилд нэг ороход бол болно гэж үзэж байгаа. А дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бол ямар ямар шинжилгээ ямар насанд өгөхөөс шалтгаалаад бас нас насаар нь одоо ингээд нэг юу яасан нэлээд нарийвчилсан юм давтамжууд бол байдаг. Одоо жишээлбэл эмэгтэйчүүдийн үзлэг шүү дээ, тий, умаа хүзүүний хавдрын шинжилгээнүүд, эсийн шинжилгээнүүдийг бол товлолт хугацаанууд заагаад өгсөн байдаг. 30-аас 40 нас хүртэл бол одоо нөгөө 3 жилийн давтамжтай 33, 36 гэх мэт үзүүлээд явна. 40-өөс дээш насанд бол жилд нэг удаа заавал гэдэг. А хөхний шинжилгээ ч юм уу бас яг энэ мэтчлэнгээр илүү нөгөө зааж өгдөг. Энэ умаа хүзүү болон хөхний хавдрын юу бол зөвхөн манай улсад гэхгүй дэлхийд дахин нэлээд бас нөгөө нэг тэргүүлэх хавдрын тоонд ордог учраас ийм бүр нарийвчилсан заалттай байдаг. Аа манай төвд бол ер нь жилд нэг байхад бол болно. Ямар нэгэн өөрчлөлтгүй хүн. Аа гэтэл өөрчлөлттэй хүмүүс яг бас өөр өгдөг. Жишээлбэл нөгөө одоо хавдар төс үүсгүүрт өөрчлөлт гэж нэг бүлэг байгаад байгаа шүү дээ. Янз бүрийн үү ургацаг, уйланхай энэ тэр. Тийм өөрчлөлт танд илрээд дараагийн шатлалтаа үзүүлээд энэ бол ямар нэгэн хоргүй өөрчлөлт байна тий, хавдрын өөрчлөлт биш ээ, хянаад яваа гэдэг зөвлөмжийг өгвөл тухайн үзсэн эмч маань 3 сарын давтамжтай, 6 сарын давтамжтай заавал тогтмол үзүүлэх гэдэг нэг юм бол яригддаг. А гэтэл манай ихэнх нөгөө хүмүүсийн хувьд бол нэг юм яг одоо өгсөн шинжилгээ маань хэв юм бол тэр чигээрээ насан туршдаа хүн хэв юм байх юм шиг одоо ингээд бас нэг ойлголт хэт санаа амарчдаг гэх юм уу да тий. Тэгэхээр энэ үзүүлэлт бол яг л одоогийн яг л энэ угаасаа нөгөө одоо бидний бие организмд тэр байтугай ингээд угаасаа энэ орчлон ороод тэр чинь туйлын тогтмол юм гэж хэзээ ч байдаггүй учраас бүгд өөрчлөгдөнө тий. Тэр тусмаа жил жилээр бол хүний бие махбод ч угаасаа тодорхой хэмжээний элэгдэл хорогдол гэдэг шиг одоо нөгөө нас ахин ийм өөрчлөлтүүд явагдаж эхэлдэг. Тэр тусмаа 40-өөс дээш насанд бол илүү нөгөө өсөлт төлжилт өтлөх мөхөх гэдэг хоёр юмны маань баланс гээд нэлээ алдагдаад ирж байгаа. Тийм. Ингээд өөр эрхгүй цагаан үснүүд нэг нэгээр олширдаг шиг бидний бие организмд бүтцээ алдсан ч юм уу өөрчлөгдсөн бүтэц болон үйл ажиллагаагаа алдагдсан эсүүд тодорхой хэмжээгээр үүсдэг. Гэтэл энэ эсүүдийн маань ийм хяналтгүй ургалтыг л бид нар нөгөө хавдар гэж нэрлээд байгаа шүү дээ. Тэгэхээр энийг үзүүлж байхаас өөр ямар ч аргагүй үзүүлж хянаж л эрт оношилно. А үүнээс гадна нөгөө нэг хавдар гээд яриад байгаа боловч яг хавдраас илүү бид нар хавдрын урьдал өвчин гэдэг юмдаа бас нөгөө ач холбогдол өгөх хэрэгтэй. Яагаад гэвэл энэ өвчнийг л бариад авах юм бол бид нар төгс эмчлэх боломжтой. Тэгээ одоо нөгөө нэг умаа хүзүүний хавдрын урьдал өвчин маань умаа хүзүүний шархлаа. Энэ зүгээр л ингээд тодорхой эмчилгээнүүд хийгээд бүрэн эдгэрэх боломжтой. Цаашаа хавдарч шилжихгүй байх боломжтой. А ходоодны шархлаа өвчин маань ходоодны хавдрын урьдал өвчин. Нөгөө нарийн тах гээд манайхны ярьдаг тий. Энэ өвчний маань яг урьдал өвчин. А гэтэл энэ маань нэг сар орчмын эмийн эмчилгээ хийгээд хянуулаад бүрэн эдгэрэх боломжтой ийм эмгэг өөрчлөлт тий. А хэрвээ эмийн эмчилгээнд эдгэрэхгүй бол бүр нөгөө мэс заслын эмчилгээгээр тухайн юуг өөлөөд эмчилчих боломжтой. Ингээд дурангаар эмчлэх боломжтой байхгүй юу бүр. Манай одоо Улаанбаатар хотод байгаа иргэд маань арай эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд ойрхон учраас хамрагдах магадлал нь зүгээр тэр шалтгаанаас илүү олон байх байх. Хөдөө орон нутгаас зорж ирж шинжилгээнд хамрагдаж байгаа хүмүүс байна уу? Хөдөө орон нутгаас маш их хүмүүс бас ирж байгаа. Ер нь сүүлийн 2 3 сард бол ялангуяа хөдөө орон нутгаас ирж байгаа хүмүүс маань нэлээн ажиглагдаж байгаа. За. Тийм, тэрэнд би бас таатай байгаа. Илүү нөгөө нэг дэлгэрэнгүй олон талын шинжилгээнүүдэд одоо ингээд нэг дор ойрхон хамрагдах одоо боломжийг хараад өөрсдөө тэгээд ирж үзүүлж байгаад нь энэ яг уу хөдөө орон нутаг гээд ярихаар энэ юунд нэг үзүүлсэн хүн одоо санаанд орж ийн л да. Одоо нөгөө манай зөвхөн хавдар гээд байхгүй, одоо нөгөө нэг зүрхний тэр зүрх судасны шохоожлолт буюу бид нарын нөгөө бодисын солилцооны эмгэгээс үүсэж байгаа цэвэр одоо нөгөө амьдралын хэв маягаас маань шалтгаалж байгаа тий ийм барих боломжтой, эмчлэх боломжтой ийм өвчин байгаад байгаа шүү дээ. Одоо зүрхний шигдээс тархины цус харуултанд нөлөөлөд байгаа. Тэгэхээр энэ нэг саяхан надад яг ингээд нөгөө үзлэгийн дүгнэлтээ авсан. Одоо 60 гаруй насны нэг ах орж ирсэн л дээ. Говийн аймгаас ирсэн гээд нэлээн тийм махлаг дүү. Тэгээ ерөнхийдөө бол тиймэрхүү Монгол эрэгтэй хүмүүст одоо бид нарын нөгөө кальци скор гэж яриад байгаа зүрх судасны шохоожлолт энэ үзүүлэлтүүд бол нэлээд өндөр гараад байгаа. Дээрээс нь цусанд нөгөө холестеринууд өөх цусны солилцоо бол алдагдсан байгаад байдаг. Тэгээд ерөнхийдөө ингээд бид нар чинь жоохон ингээд хүнээ ялангуяа клиникт ажиллаж байхаар нөгөө хүнээ орж ирэхэд нь жоохон таамаглах гэдэг. За энэ нүдэн баримжаагаар. Тий, нүдэн баримжаагаар гэдэг шиг л за энэ хүн ч нэг иймэрхүү л өөрчлөлт ах та гэх. Тэгэл үзсэн чинь шинжилгээнүүд аягүй аятайхан гарсан. Цоо хоёрул. Бараг цоо хоёрул. Тийм. Тэгээд нөгөө нэг миний нөгөө таамаглаж исэн зүрхний титэм судасны шохоожлолт ч илрээгүй. Тийм, холестерин өөх цусны хэмжээнүүд бүгд нормондоо. Яг нь жоохон нормын дээд хэмжээгээр байсан. Цусны өтгөрөл ч байхгүй. Тэгээд асуулаа л та нөгөө юу хаана амьдардаг, хаанаас ирсэн, ямар хоол иддэг, ямар ажил хийдэг гэсэн. Тэгэл ах нь хөдөөний Өмнөговиос ирсэн малчин хонь ямаа хариулдаг. Тэгээд та ямаршуу хоол унд иддэг үү? Тэ одоо бид нар чи онолын хувьд нөгөө ер нь бол өөх цус холестериныг бууруулахын тулд махны хэрэглээгээ зохицуулах, өөх цусны хэрэглээгээ зохицуулах, ногоо илүү идэх гэдэг юмнууд л яригддаг тий. Тэгэл асуусан чинь одоо би чинь малчин нөгөө хонь ямааны махаа л идэнэ. Гэл тэгээд та ер нь өдөртөө юу иддэг юм гэсэн чинь ерөөсөө хонь ямаагаа яваа хариулдаг. За. Өвөл зунгүй. Хөдөлгөөнтэй. Тийм. Тэгэл нөгөөхөө дагаал явдаг. Тэгэхээр тэр хүн нөгөө зарцуулалт аягүй сайн өндөр байгаад байгаа байхгүй. А гэтэл одоо бид нар чинь нөгөө ингээ хэдэн мянган жил өвөг дээдсээсээ энэ махаа л идэж ирсэн, ингээл идэл зохицуулнаа л гэдэг байгаа боловч үнэхээр зохицуулагдахгүй байгаа шүү дээ. Гэтэл нөгөө Монгол тэр өвөг дээдс шиг угаасаа нөгөө амьдрахгүй байгаа юм чинь тийм нөгөөх мөн зохицуулагдахгүй. А гэтэл тэр хүнийх бол зохицуулагдаад байна. А эсрэгээрээ нөгөө бүр харахад туранхай, бүр хэвийн жинтэй битгий хэл туранхай ч гэж хэлж болохоор хүмүүс орж ирэхээр энэ нөгөө нэг судасны титэм судасны шохоожлолт өндөр, өөх цус холестеринууд бүр ингээд маш өндөр гарах тохиолдлууд зөндөө их байдаг. Тэгэхээр нөгөө нэг энэ бас л нөгөө олон талтай зөвхөн одоо нэг юм руу чиглээд авах биш, олон талаас нь л эрүүл мэнд одоо нөгөө амьдралын хэв маяг гэдэг юмыг үүнд бас мэдээж нөгөө удамшил тодорхой хувиар нөлөөлдөг гэдэг нь бол харагдаж байгаа. Тэр ахын хувьд бол яг залуу хүн шиг байсан. А гэтэл эсрэгээрээ залуу хүн над дээр орж ирсэн 40 ч хүрээгүй, даралт нь маш өндөр. Бас л энэ үзүүлэлтүүд нь бүр эсрэгээр маш өндөр. Харахад нөгөө тийм, харахад бол залуу. Нүдэн баримжаагаараа эрүүл байгаа. Энэ нүдэн баримжаагаар эрүүл залуу хүн. Тэгээд даралтны эм заавал уух ёстой гэсэн. Би одоо хөгшин хүн шиг даралтны эм тэгээд яаж өдөр болгон уух ёстой юм уу гэд бүр ингээд өөрөө нөгөө тэрийг хүлээж авахгүй л байгаа юм л та. Тэгэхээр чинь нөгөө хөгширч амжихгүй гэдгийг би одоо сануулсан. Хөгшин хүн шиг харагдахгүйн тулд даралтны эм уухгүй байгаа гэвэл. Нэг өдөр цусаар унана. А нэг өдөр зүрхний шигдээсээр. Одоо ингээл нөгөө маш олон хүмүүсийг ингээл унтаад сэрээгүй гэдэг маань нэг бол тархин цусаар унасан эсвэл зүрхний шигдээсээр л тэр хүн одоо ингээл тийм гэнэтийн үхлүүд тохиолдож байгаа байхгүй юу. А тэгэхээр ер нь бол шууд ингээд та энийг ингээд хоол ундаа ингээд зохицуулаа гээд тэр хүн маргааш нь зохицууллаа. Тэр даралт ч юм уу тэр өөх тосны хэмжээ тэр шохоожилт хэвийн болохгүй байхгүй юу. Тэгэхээр энд яалтчгүй одоо нөгөө тэр хоол хүнсний нөлөөлөхөөс нөлөөлтөл те а эсвэл тодорхой хугацаанд эмийн эмчилгээ заавал орохоос өөр аргагүй гэсэн үг. Юун дээр одоо ингээд манайхны суурь асуудлууд нь бол маш олон л шалтгаанууд байгаа хэл та. Тэгээд амьдралын хэв маяг гэдэг ингээд аймар том сэдэв дор байгаа учраас юугаа харахаар одоо хоол зүү хоолт гэдэг чиглэлээр маш олон бас юунууд гараад ирлээ шүү дээ тийм. Юу гэх юм арга зүйнүүд гэх юм уу эсвэл онолууд ч гэх юм уу тий. Тэгээд тэр нь сайн энэ нь сайн гэхээсээ илүү тэр тухайн хүний өөрт нь тохирох зүйлс гэж яригдаад байгаа тий. Тий, яг зөв. Тэгээд ажлын онцлог бүр тэр байтугай нөгөө нэг тэр тухайн орчны тэр хүний амьдрал ажлынх нь одоо орчин температур тэгэл нөгөө нэг одоо манайх ч бас айгүй өндөрлөг бүс нутаг учраас даралт ихэсэлтэнд бас илүү өртөөд байгаа. Тий. Тийм. Гэх мэтчлэн ингээд шалтгаанууд байгаа шиг байгаа. Гэхдээ яг хуу энэ нөгөө үеийн үед байсан. За үеийн үед гэж ярих нь хаашаа. Зүгээр энэ хөгжингүй орнуудад бол аль хэзээний туулчихсан асуудлууд байгаа даа. Тэгээд нөгөө баскет нэг моодонд ордог зүйл бол шинэ хоолны дэглэм, за сайн хүнсний бүтээгдэхүүн энэ гин гэх зэрэг ингээд зүйлс орж ирж байгаа тийм. А нэг цоо шинэ үзэгдэл нь сая одоо 4 жилийн өмнө 4-5 жилийн өмнө бий болсон ковид гэж нэг вирус тий. Тэр бол дэлхийг нэг удаа зогсоогоод буцаагаад хөдлөглөө шүү дээ. Тэгээ энэний араас бий болсон байгаа шинэ одоо эгэл гэж хэлэгдээд байгаа тий. Ковидын дараах шинэ эгэл гэдэг. Тэр бол ковидын дараах шинэ норм гэж одоо олон нийтэд зарлагдсан. Энээс үүдэлтэй бас өвчин эмгэг эсвэл одоо энэ эрүүл мэндийн асуудлууд арай өөр хэв маягтай болоод байгаа ажиглалтууд байна уу? Тэгээ энэ бол нийтийн дунд амаас ам дамжаад байгаа яриа. За ковидоос хойш би мартдаг болчлоо гэдэг хүн айгүй олон байна. Ковид туснаас хойш би нэг ийм одоо юу гэдیں уушг нь одоо өвдөөд тэ хатгаа аваад эдгэсэн хүн шиг тэ тэгээд ийм болчлоо гэх зэрэг ингээд. Тэгээ энэ чинь бас нөгөө нэг яг судалгаанууд байдаг эсэхийг мэдэхгүй юм байгаад хийгдсэн байгаа бол бид нарт эсвэл надад арай ирж амжаагүй байна. Тэгэхээр энэ нөгөө ковид тусаад энэний дараа энэ одоо 4 гаруй жил болцсон байх үед вакцин муу байсан юм аа. Хийлгэх ёсгүй байсан юм аа гээд онолууд яваад эхэлсэн те. Тийм. Тэгээд энэ дээр бас яг би бол одоогоор яг нэг талдаа гарч чадаагүй л байна. Мэдээллүүдээ цуглуулаад явж байна. А би зүгээр яг одоо энэ салбарт нь ажилладаг хүний хувьд таны ажиглалтаар ер нь юу болоод байна? Энэ ковидын дараах энэ шинэ эгэлд ямар ямар эрүүл мэндийн асуудлууд тод томрон болж харагдаж байна? Яг нийтийн дунд яваад байгаа мэдээллүүд нь үнэн байна уу? Эсвэл энэ зүгээр байдаг л үзэгдэл үү? Ер нь яг байдаг үзэгдэл илүү ихсэн байх боломжтой л доо. Одоо нөгөө нэг ковидоос өмнө ч гэсэн манай улсын хувьд бол яг зүрх судасны өвчлөл бол нас баралтын хоёр дахь том шалтгаан, хавдрын дараа ордог шалтгаан байсан. Тийм. Одоо ч яг энэ хэвээр л байгаа. Аа илүү залуу настай хүмүүст болон одоо илүү их олон тохиолдлууд гэсэн юм бол ингээд амнаас ам дамжаад яригдж байгаа. гэдэг. Тийм. Аа яг миний одоо хувийн үзэл бодлоор бол зөвхөн одоо вакцинаас ч юм уу зөвхөн тэрнээс энэнээс гэсэн юм бол би үнэхээр одоо нөгөө нэг хэлж бол мэдэхгүй байна. Аа ямар ч байсан вакцины дараа бол хөөх судалгаанууд гэдэг юм бас хийгддэг. Тэр нь юу вэ гэхээр тодорхой жилүүдэд нөгөө энэ вакцин болон энэ эмийн бодисын хэрэглээнээс болоод ямар ямар гаж нөлөөнүүд одоо 100 мянган хүнд ч юм уу хэдэн хүнд яаж тохиолдсон бэ гэдгийг судалдаг судалгаа. А яг ковидын вакцины хувьд бол тийм судалгааг тийм хугацаа ч харьцангуй нөгөө болоогүй. Тийм, болоогүй байна. Тэгэхээр нөгөө яг зөвхөн вакцинаас. Одоо зөвхөн энээс тэрнээс, зөвхөн вирусээс ч гэдэг юм уу те, ковидын вирусээс гэсэн юм бол хэлэхэд одоо бол эрт байна. Тийм, нэгдүгüрт эрт байна. А хоёрдугаарт яг энэ ковид болон ковидын нөхцөл байдалтай холбоотойгоор нөгөө дам хоёр төгчөөр гарч ирсэн ийм тааламжгүй тэ, хүний эрүүл мэндэд сэтгэл зүйд ингээд муугаар нөлөөлөх ийм юунууд бол аягүй их гарсан шүү дээ. Одоо үүнд бол мэдээж нөгөө юм цар тахал гээд л бүх юм хөл хорио тэртэй холбоотойгоор стресс гэдэг юм бол бүр асар өндөр түвшинд тэ хүрсэн. Одоо энэ хөл хориотой холбоотой чинь нөгөө гэр бүл болон хүмүүсийн хувьд санхүүгүй тий ажил, тэгээд л наандчил нөгөө ахуйн хэрэглээний одоо бүр анхдагч одоо хэрэгцээнүүд дээр маань яах вүлээ гэдэг асуудлууд гарч ирсэн. Тэгээд хөл хориотой холбоотой нөгөө хөдөлгөөний хомсдлууд бол бүр нөгөө нэг ийм тогтсон тогтмол ингээд нөгөө ямар ч дасгал хийдэггүй хүн ч гэсэн тодорхой хэмжээгээр хөдөлгөөн үүсгэж ажил төрөл өдөр тутмын процессоо явуулдаг энэ байдлууд бол хоригдсон. Тэгээд ирэнгүүт чинь нөгөө үүнийгээ дагаад тархалт, жингийн илүүдлүүд те үүснэ. Тэгээд нөгөө хоёр төгчөөр зүрх судасны өвчлөлүүд маань ихэссэн. Элбэгшин. Тийм, элбэгшинэ. Тэгээд дээрэс нь нөгөө нэг ер нь л нөгөө нэг одоо ковидтай холбоотой одоо нөгөө нэг юм юу суудлын ажлууд буюу гэрээсээ ажиллаа гэдэг энэ процессууд бас ихэссэн шүү дээ тий. Тэгээд л нөгөө нэг биеийн хүчний ажил хийдэг хүмүүс чинь бол заавал спортоор хичээлэхгүй тодорхой энерги зарцуулалт үүсэж ярьдаг гэсэн энэ эд нар бүгд л энэ зүрх судасны өвчлөлд бол нөлөөлөх хүчин зүйлс. Стресс ч гэсэн хамгийн их нөлөөлдөг тий. Тэгэхээр яг энэ нөгөө нэг юм олон талт юм нөлөө үүсэж байгаа учраас зөвхөн нэг юм руу бол хандах нь өрөөсгөл гэж би хувьдаа бол бодож байгаа. Яг өөрт тохиолдсон юу гэвэл би чинь нөгөө эмнэлгийн хүн учраас бүх вакцинд яг товлолт хугацаанд нь бол хамрагддаг. Аа тэгээд нөгөө вакцинд бол итгэдэг. Аа вакцин байгаагүй бол нөгөө дэлхийн хүн ам ч угаасаа энэ хэмжээнд хүрэхгүй, Монголын хүн ам ч гэсэн энэ хэмжээнд хүрэхгүй. Аа одоо нэг тохиолдол гэвэл яг намайг одоо клиникт дүүргийн эмнэлэгт ажиллаж байхад татрангийн одоо тохиолдол илрээд. Юуныхаа? Татран. Одоо вирусын халдварт өвчин байхгүй юу? Аа тэгэнгүүт чинь тэр хүн шууд нас барсан. Тэгээд тэр хүн маань бүр нөгөө хөдөө сумаас хол төрөөд тэгээд нэг дээр үед чинь хүмүүс ингээд зарим нь нөгөө одоо ч тэгдэг юм шиг үлээ. Нөгөө вакцинд хамрагдахгүй ингээд нилээ явж явж байгаа л төрсний гэрчилгээ энэ тэр авдаг тий, сар нас мас нь ингээд гэрчилгээ авснараа явчихдаг тийм тохиолдлууд байдаг. Тэгэхээр тэр хүн вакцинд хамрагдаагүй тийм хүн угаасаа байсан. Тийм байгаад тэгээд нөгөө нэг юу яасан одоо нас барсан. Бас л ингээд л нөгөө нилээн эмчилгээнүүд хийгдээд юу яасан боловч ямар ч нөгөө нэг эмчилгээний үр дүн гарахгүй байсан. Хамрагдаж чадаагүй. Тийм. Тэгэхээр тэр тохиолдол бол миний одоо ажиллах хугацаанд бол нэг л тохиолдсон. Тэгээд тэр хүн ингээд л асуумжаар бол ялтчгүй вакцинд хамрагдаагүй хүн байсан. Аа саяхан бас 3 4 жилийн өмнө корын вакцинд хамрагдаж чадаагүй бүлэг одоо яг нөгөө 90-ад оны үед хамрагдаж чадаагүй хүүхдүүд буюу нэг оюутнууд нилээн их короор одоо халдвартад нас барсан шүү дээ бас. Аа, тэрийг тэ тогтооцсон юм уу те? Аха. Хожуу тэр чинь нөгөө кор хожуу тусахаараа бүр хүнд байдаг шүү дээ те. Тийм. Нэгдүгээрт вакцинд хамрагдаж чадаагүй. Тэгээд тийм бүлэг байсан. Угаасаа нөгөө нэг ингээд тандалт хийгээд үзэхээр тэгээд тэгэхээр бол вакцины нөгөө юу гэдэг бол үр ашиг гэдэг юм. А гаж нөлөө гэдэг хоёр юм тий. Одоо ер нь л нөгөө нэг эрсдэл гэдэг юм чинь хэзээ ч байхгүй 100% үр дүнтэй юм гэж ер нь бол анагаах ухаанд битгий хэл байхгүй шүү дээ тий. Тодорхой хувийн эрсдэлүүд бол угаасаа байдаг тийм. Вакцины одоо нөгөө гаж нөлөө гараад эрүүл мэнд амь насаар хохирсон тохиолдлууд бол байна. А гэтэл тэндээс одоо нөгөө нэг вакцины үр нөлөөгөөр аврагдсан. ч юм уу тий, эрүүл мэндийн хувьд үр дүнтэй байгаа бүлэг нь хэр вэ гэдэг энэ харьцуулалт үр дүнг бол бас хүмүүс бодох ёстой л гэж би боддог. Нэрээ сануулхад одоо нөгөө манайд чинь элэгний хавдар номер 1-т байгаа. Тэргүүлэх хавдар одоо өвчлөл болон нас баралтаар. Тэгэхээр элэгний хавдрын маань урьдал өвчин маань элэгний хатуурл. Хатуурлын маань үүсгээд байгаа гол юм нь юу вэ гэхээр элэгний вирус байгаа даа. Элэгний B, C, дельта вирус буюу одоо нөгөө цус бэлгийн замаар халдварладаг вирус. Тэгэхээр Б вирусын вакцин гэдэг юм бол 90 оноос хойш манайд бол хийгдээд эхэлсэн. Манайд ч гэхгүй дэлхийд даяар хийгдээд, тэгээд энэ маань өөрөө нөгөө ингээд хөөх судалгаанууд түрүүний ярьсан маш их хийгдсэн, гаж нөлөө багатай, хамгаалах буюу дархлаа тогтцсон өндөртэй вакцин нэг 3 удаагийн доз буюу нэг удаагийн дархлаажуулалт маань 3 доз авдаг. Ингээ 3 доз авснаас хойш 10-аас 15 жилийн турш хамгаалдаг. Бас хугацаатай байсан юм уу? Би чинь хийлгэчихсэн ингээд насаараа гэж бодож байсан. Тэгэхээр нөгөө энэ 10-аас дээш жил болонгуут дархлаа тогтцоо цусндаа үзүүлээд буурч ивэл дахиад тодорхой тунг нэмж авах ёстой гэсэн үг. Халдварт болон дүүргийн эмнэлгүүдэд хийгддэг. За, энэ завшааныг ашиглаад надтай хамт вакцин хийлгэсэн хүмүүс одоо яг энэ камерны цаад талд сууж байгаа залуу, тэнд сууж байгаа бүсгүй дахиад хийлгэх ёстой юм биш үү? <laughs> Би яг нэг удаа хийлгэчээд ингээл насаараа тэр нөгөө юун тогтчихдог юм байна гэж бодож байсан байхгүй юу? Саяны дархлаа нь сая 15 жил гэж хэлж байна те. Аха. Хамгийн дээд талын. Одоо удахгүй болох гэж байгаа юм биш үү? Яа, цаг хугацаа ямар хурдан явж байна. Би ч одоо ингэ 60 хүрч ийн эхлэрч чад. Тэгэлсэн чинь хүмүүс итгэцэн байсан дээр нэг яриан дээр. За ойлголоо. Нааш айгу үнэтэй зөвлөгөө байна. Юун дээр би түрүүний ковидын дараах юун дээр нэг төгсгөл зүйл хэлье гэж бодож ирсэн, хэлчмээр байгаа. Та түрүүн вакцин дээр нөгөө нэг дам нөлөө нь муу байсан эсэхийг хэмжихэд хангалттай хугацаа өнгөрөөгүй байгаа учраас дүгнэлтэнд хүрэх эрт байна гэж хэлж штэ тий. Тэгээд энэ дээр нөгөө яг хүн болгон харилцан адилгүй, хүн бүр ондоо учраас тий. Яг ижилхэн нөлөө үзүүлэх вакцин 8 тэрбум хүнд байна гэдэг бол боломжгүй зүйл ээ гэдгийг нэг хэллээ. Олон нийтийн мэдээллийн хэрэгсэл гэдэг зүйл бий болсноор хүмүүсийн дунд мэдээллийн урсгал айгүй хурдан, тэр тусмаа хүний амь нас эрүүл мэндтэй холбоотой сэрт хийсэн мэдээлэл илүү хурдан түгдэг болцсныг бид нэр ажиглалаа штэ. Тэгээ энэ дээр яг уу ковидын вакцин буруу байсан, ковидын дараа ийм болоод байна гэдэг мэдээлэл илчлэхээр хүнд нэг ийм дам яриа сонсонгуутаа плацебо эффект гэж байдаг штэ. Зүгээр л энэ муу гэнэ гэчихэнгүүт миний бие шууд муужраад явчих ч юм уу те, тэр мэдрэмжээ дагаад хүн өөртөө ингээд буруу нөлөө үзүүлэх тийм тохиолдлууд байдаг юм байна л да. Тийм. Тэр чинь манай өвөг дээд сэжгээр өвдөж сүжгээр гэдэг гэж. Тийм. Одоо ардын аман зохиолдоо ардын үгэндээ үлдээчээд явсан байдаг байгаа. Тэгээд бид нар бол тэрийг бас хаяа нэг санаж байхад. Тэгээ яг би нөгөө нэг хүмүүс их тэр сэдэв рүү оруулаад батлагдахгүй хэрнээ амаас ам дамжаа яваад байдаг. Тэрэнд нь өртөөд өвдөөд магадгүй зүгээр тэрлүү буруугаа хийгээд өөрийнхөө амьдралын хэв маягийг солиход анхаарлаа хандуулахгүй чиж ковидын дараах шинэ эгэл рүү тэр вакцинтай нь хамруулж аваачиж хийгээд энэ чинь бол онцлогоогоо буруу хийж гин гэсэн үг байхгүй юу? Тэ? Ерөнхийдөө бол өөр тохиолж байгаа асуудлыг тэр өөрөөсөө одоо хамааралгүй зүйл рүү өгөөд тэгээд тэрэндээ итгээд автаа явж явах тохиолдлууд бас байх гээд байгаа юм а. Тэгээд би энэ дээр таныг энэ хариултыг хэлсэнд тун их баяртай байна. Яагаад гэхээр анагаахын салбарынхан өөрсдөө энийг хэлэхгүй бол тэргүүр чинь ингээд хаа хамаагүй хүмүүс те инженерүүд маань хүртэл энэ дээр те хэдий шинжлэх ухааны дипломтой ч гэсэн инженерүүд маань хүртэл энэ дээр ингээд бодлоо хэлцэн явж байгаа байхгүй юу? Ер нь бол яг вакцинаас болсон байж ч болно. А гэтэл вакцинаас болсон гэж яриад одоо тэр хийгдсэн вакцин өнгөрцөн. Тэнгүүт одоо миний ч юм уу таны ч юм уу чадах юм чинь нөгөө л нөгөө өөрийн амьдралын хэв маяг, хоол унд, хөдөлгөөн энэ тэр. Тийм. Болцсон байлаа гэж бодъё. Гэхдээ батлагдаагүй зүйл байгаа байхгүй юу? Тийм, батлагдаагүй. Тэгээд энэ чинь яг нөгөө ингээд. Нэг хүн ч юм уу нэг хэсэг хүн зүгээр ажиглаад өөрийнхөө энэ нөгөө дүгнэлтээр батлах юм угаасаа биш. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага гэдэг нэг том одоо байгууллага чинь яг ингэж нөгөө нэг маш олон оронд олон судлаачид маш олон одоо судлагдахууны түвшинд авч үзсэний дараагаар энийг яг энэс болсон үгүйг маань баталдаг юм процесс байгаа л даа. За, бас нэг нийтийн дунд амаас ам дамжиж ярьдаг онолуудын тухай энэ залруулга авчмаар байна. Тийм, та бол одоо бурхан шүү за юу. Энэ сэдэв дээр юун дээр яг гоо ингээд харах юм бол баруун аймагт амьдардаг хүмүүс ер нь баруун нэлээн цаашаагаа аймагуудад амьдардаг хүмүүсийн хувьд давс ихтэй хоол хүнс иддгээсээ болоод юм уу, тухайн орчин нөхцөлийн одоо хужир ихтэй устай ч байдаг юм уу те. Тэрнээс болоод нарийндах гэдэг зүйл элбэг тохиолддог юм байна. За, энэ бол таамаг. Тэгээд тэр ер нь юунаас болоод нарийндаад байна? Одоо бас энэ чинь бас анагаах ухаан хөгжөөд дээрэс нь бид нар жоохон суурьшмал болчлоо. Эмнэлгийн тусламж үйлчилгээ нэг үеэ бодвол сайжирсан байна. Буурж байгаа байх. Гэтэ нэг айдас байдаг нь юу вэ гэхээр баруун аймгийнхан чинь өөрөө ийм эрүүл мэндийн асуудалтай юм чинь энэ чинь генээрээ дамжаад доошоогоо явах магадлалтай гээд тэ. Тэгэхээр нөгөө тэр тухайн үед асуудал байсан бол энээс удамд нь үлднэ гэдэг таамаг байна. Crohn гэдэг нэг disease байна тэ. Crohn гээд одоо бас шархалдаг. Шулуун гэц. Тийм. Бүдүүн гэдэс. Бүдүүн гэдэс нь шархлаад тэгээд тэрийг нь тайрч авахаас өөр аргагүй болдог гэд. Тэгээд энэ магадгүй энэтэй холбоотой байж магадгүй. Гэхдээ энэ бол зүгээр би таамаг шүү. Та энэ дээр ямар бодолтой байна? Бодол гэхээс илүү анагаах талаасаа ер нь ямар онол байж болох вэ? Тэгээд таны бас хувийн бодлыг сонсчмоор байна. Аха. Юуны түрүүнд нарийн гэдэг маань яг юу вэ гэхээр одоо бид нарын нарийнтах гэдэг. Тийм, нарийнтах буюу нарийн гэд хүмүүсийн одоо хэлдэг тийм. Манайхны нэршилтэй. Аха. Энэ юу вэ гэхээр ерөөсөө нөгөө нэг хоол боловсруулах дээд зам буюу бидний нөгөө улаан хоолой ходоодны хавдар гэдэг өвчнөөс болоод хоол нөгөө нэг цаашаа явахгүй хоол боловсруулах замаар дамжин өнгөрөх процесс маань алдагдаад тэгээд тухайн хүн маань хоол тэжээлийн дутагдалд ороод ингээд идэж чадахаа больчихдог шүү дээ. Тэгээд ер нь бол идэж чадахгүй ийм байдалд ордог ийм эмгэг байгаа. Тэгэхээр яг уу ер нь бол нөгөө нэг баруун аймгийн хүмүүс ч гэх юм уу давсны хэрэглээ өндөртэй байдаг. Яг өөрийн чинь хэлснээр. Тэгээ яг энийг сонсож байхад нөгөө саяхан Баттулга эмч одоо манай Дурангийн хоол боловсруулах замын дурангийн томчуудын маань нэг Баттулга эмчийн ярьж байсан юуг ярилцлагыг сонсож байгаад туршилтыг тэр санаанд орчлоо. Нөгөө хеликобактер одоо бид нар ахуйн замаар халдварладаг ийм бактери байгаа шүү дээ. Хоол боловсруулах зам буюу ходоодыг маань гэмтээдэг ийм бактери байгаа. Хоол боловсруулах замын хавдрын өвчлөлийн бас тодорхой шалтгаан одоо хүчин зүйл болдог. Тэгэхээр энэ бактерийг ийм гурван хулганд халдварлуулсан туршилтыг Баттулга эмч ярьж байсан л та. Нэгдүгээр хулган, хоёрдугаар хулган хоёрыг хеликобактериар халдварлуулаад гурав дахь хулган хеликобактергүй. Тэгээд нэг дэх гурав дахь хоёр хулганд давстай хоол, хоёр дахь хулганд давсгүй хооллож байтал яг нэг дэх хулган маань одоо нөгөө нэг юу яасан гэд одоо нөгөө ходоодны хавдрын өөрчлөлт нэг дэх хулганд орж эхэлсэн гэж ярьж байсан. Тэгээ тэгэхээр бид нар угаасаа нөгөө онолын хувьд ч болон ер нь л нөгөө нэг амьдрал дээр ч гэсэн хеликобактерийн тархалт бол маш өндөр байгаа. А гэхдээ хүн халдвар авлаа гэж шууд тэр ходоодны шархлаа ч юм уу хавдар болчихгүй. Тэр чинь тодорхой хэмжээгээр ер нь аливаа хүний биед гаднаас ямар нэгэн одоо амьсгалын зам, хоол боловсруулах арьсаар ч юм уу орж байгаа бактери вирус маань яг өвчлүүлэх хэмжээгээр бол халдварлаж. Чадахгүй. А тэгэнгүүт тэнд хэсэг газрын дархлаа сулрах процессууд явагдсанаар нөгөө бичил битний маань өсөлт үржилт нэмэгдэж байгаа. А яг энэ жишээн дээр бол одоо нөгөө хеликобактерийн үржилийг дэмждэг хүнснүүд байдаг. Үүнд нөгөө давшилсан, даршилсан хүнснүүд, тэгээ кимчи, бэлэн гоймон гэх мэт нөгөө нэг одоо янз бүрийн давсны төрлүүд шүү дээ. Нөгөө натрий хлоридаас авахуулаад натрий глутамат гээд тий. А энэ эднэр маань өөрсдөө нөгөө нэг энэ ходоодны сацдын хамгаалах тогтолцоог маань гэмтээгээд ингээд хеликобактерийн үржих таатай нөхцөлийг бүрдүүлээд байгаа байхгүй. Тэгээд таатай нөхцөл нь бүрдэхээр хеликобактерийн тоо толгой олширно. Ингээд ходоодны салстыг янз бүрийн түвшинд гэмтээнэ, улаан хоолой ч гэсэн тодорхой хэмжээгээр гэмтээж эхэлдэг. Ходоодны нөгөө хоол боловсролт алдагдаад эхлэхээр. Тэгэхээр бол яалтчгүй давсны нөлөө бол байгаа гэдэгт бол би нэг эргэлздэггүй. Аа дээрэс нь ажиглаад байхад бол нөгөө маш ингээд нэг ийм удаагийн суултан дээр одоо нэг данх цай ч юм уу те их хэмжээгээр нөгөө цайг уудаг нэг суурин дээрээ тий. Тэгэхээр чинь нөгөө нэг бидний ходоодны багтаамж гэдэг нэг юм байна. Энэтэй холбоотойгоор нөгөө сөргөө одоо нөгөө багтаамж хэсгээр чинь юу ходоодны улаан хоолой ходоод хоёрын одоо уулзвар дээр байгаа агшигч булчин, хавхлаг булчин байгаа шүү дээ. Кардын булчин маань алдаад байдаг. Тэгээд сөргөө гэдэг юм үүснэ. А ходоодны хүчил болон түүнтэй холилдсон хоол тэжээлийн бодисууд улаан хоолой руу сөргөж дээшээ орж ирээд байдаг. Ингээд улаан хоолойн доод хэсгийг гэмтээгээд байдаг. Тэгээд нөгөө нэг бидний одоо хүмүүсийн яриад байдаг цээж хорсох, гашуу өргөх гэдэг байгаа зовиур маань илэрдэг. Тэгэхээр энэ цээж хорсоод энэ дашрамд яг энэ сэдвийг ярьж байгаа одоо хоол боловсруулахын эмчийн хувьд цээж хорсоод гашуу өргөөд байгаа хүн бол зүгээр сод уугаад ч юм уу энэ бол зовиур энэ ингэж зовиур намдаа. Тийм. Гашуу оргих, цээж хорсох гэдэг процесс хэвийн үзэгдэл биш байхгүй юу? Тэгэхээр энийг заавал та үзүүлэх ёстой, ходоодод дурандуулах ёстой. Энэ улаан хоолойн улаалт одоо ямар түвшинд байна, шархлаа болсон бол бас ямар түвшинд байна. Энэ маань зэрэгтэй, эмчилгээтэй. Тэгээд эмчилгээ гээд бүрэн эдгэрэх өөрчлөлт байхгүй юу? Нөгөө нэг одоо улаан хоолой ходоодны хор хавдрын урьдал өвчин гэдэг маань энэ гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр чин энийг нөгөө нэг юу яагаад нь штэ тий? Бүрэн эдгэрэх боломжтой өвчнөө зүгээр л содоор дараад яваад байдаг. Нөгөө өөрийн чинь хэлээд байгаа нарийн гэдэг өвчний маань урьдал өвчин үүсчиж болзошгүй гэсэн. Тийм, тэгэхээр заавал дурандуулж үзэх. Энэ зовиур шүү та үзүүлэх ёстой гэсэн үг байхгүй юу? Ойлголоо. Цагаан сар. Олон хоног үргэлжлэнэ. Хүмүүс угаасаа бие биенийхээрээ орж гараад золгоод идээд дахиад идээд уугаад тэг хэсэг болно шүү дээ тий. Тэгээ цагаан сараас хойш ер нь хэр хугацааны дараа нэг үзүүлсэн дээр вэ? Ходоод ер нь бол юм дотор эрхтнэ. Би зүгээр тэр дараа үзүүлэх юм бол бас ойлгомжтой шүү дээ. Энэ чинь хангалттай хэрэглэсний дараа. Тэгээ тэгэхээр нэг тодорхой хэмжээний хугацааны дараа үзүүлсэн дээр үү. Тэгээ дээрэс нь ингэж идэг шүү дээ. Зарим нэг шинжилгээ бол өлөн өгсөн дээр гэх зэрэг юм одоо аль альнаасаа хамаараад үлэн байх шаардлагатай шаардлагагүй ч гэж байна. Тэгээ бодохлоор зүгээр яг хав үндсэндээ нуураа дээр очиж байгаа хүмүүс ямар хувийн бэлтгэл базаагаад очивол зүгээр үү. Яг үнэндээ бие тухайн мөчлөгөөс болоод өөрчлөлтөнд орсон үе дээр очсноос зүгээр энгийн яг байгаа үедээ очсон хамаагүй зүгээр байх те. Одоо цагаан сар давхцаж байгаа учраас би энийг асууж байгаа. Аа. Тийм, зөв зөв. Ер нь бол яг нөгөө нэг шинжилгээний бэлтгэл гэдэг нэг юм байна. Тэгэхээр эрт илрүүлгийн шинжилгээ маань өөрөө онцлог нь ямар нэгэн зовиур шаналгаагүй хүн байсан ч гэсэн очих боломжтой учраас нөгөө аль болох хувийн бэлтгэлээ хангавал зүгээр. Аа тэрнээс яаралтай бас үзүүлэх шаардлагатай хүмүүст бол заавал бэлдэж барих юм байхгүйгээр бас үзүүлдэг тийм юу бол байна эмнэлгүүдэд тий. Өдрийн ямар ч үед очсон шинжилгээ үл энэ тэр гэхгүйгээр үздэг тийм шаардлагууд бол эрүүл мэндийн байгууллагуудад л байдаг. А яг манай хувьд буюу нураа дээр ирж байгаа тохиолдолд ямар ч байсан та архи болон согтууруулах ундаа тодорхой хугацаанд хэрэглээгүй байх хэрэгтэй. 14 хоногоос 1 сарын хугацаанд. Тэгээ антибиотик эмчилгээ хийгээгүй байвал бас зохимжтой. Яагаад гэвэл хеликобактер маань зарим нэгэн эмнүүдэд одоо хуурамч сөрөг буюу илрэхгүй байх боломжтой. Тэр нь бас бүрэн устсан гэсэн үг бол биш гэсэн үг. Тэгээд болж өгвөл өдрийн 6-аас одоо хоногийн 6-аас 8 цагийн нойроо авчихсан байвал илүү зүгээр. Зүрхний бичлэг болон зарим нэг үзүүлэлтүүд маань нойр гүдэлд нөлөөлдөг, тий, даралт, зүрхний цохилтын тоо гэх мэт. Тэгээд өглөө үдээс өмнө үзүүлэх хүмүүс бол өлөн байвал бас давуу тал болно. Тийм, давуу тал болно. А гэхдээ манайд бол яг нөгөө заавал өлөн гэсэн заалт бол бас байдаггүй баг. Битгий өлөн бай. Заавал битгий өлөн бай. А юу? Хуучин нэг 2 цаг орчимд бүх зүйл дуусчихсан. Тэгээ би сая бас яриан дунд чинь сонслоо. Зарим нэг шинжилгээнүүд нэмэгдсэн гэж. Хугацаа уртассан юм уу эсвэл 2 цаг дотроо багтаад байна? За, ер нь бол багтаж байгаа. Тийм. Хугацаанд авж байгаа цусан дээр үзэж байгаа үзүүлэлтүүд маань нэмэгдсэн гэсэн. За. Бас өөрөө чинь нөгөө асуусан гол нэг цагаан сартай холбоотой нэг юм одоо хэлэхэд юу л да, би ч гэсэн нөгөө ингээд бас цагаан сарын дараа ер нь бол 2-3 кг золттой нэмэгдчихдэг. Тэгэхээр нөгөө одоо чинь бас арай жоохон орчин үе болж байна. Айлын нөгөө бид нар ч бас нөгөө юу идэх идэхгүйгээ өөрсдөө зочид сонгоод тааруулаад идчихвэл бас зүгээр байдаг учраас нөгөө зочдоо дайлж байгаа аль болох бас шахахгүй байвал илүү одоо тааламжтай байдаг. Яг миний хувьд бол тий. Мэдээж нөгөө өмнөх айлд юу идсэнээ тэр хүн мэдж байгаа. А заавал идэх ёстой гээд нөгөө бүх айлд бууз нийслэл салатаа идээд тэгээд араас нь хүйтэн ундаа уугаад яваад байвал нөгөө клиникт би яг нөгөө гастроэнтерологоор хоол боловсруулах одоо тасагт, эмгэг судлалын тасагт нэлээд ажиллаж исэн хүний баяруудын дараа нойр булчирхайн өвчлөл, цөсний өвчлөл бол ихэсдэг. Дүрмийн дагуу. Тийм, ялангуяа наадам цагаан сар хоёрын дараа бол дүрмийн дагуу ихэсдэг. Энэ жил би нураад байгаа учраас тийм өвчтөнтэй дайралтаж эмчлэхгүй юм байна. Цагаан сар шинэ жилийн дараа угаасаа нойр булчирхайгаар индексэд болон өвчлөсөн хүмүүсийн тоо олширдог. Тэр нэг ойлгомжтой шалтгаан байгаа. А энэ дээр та зүгээр яг нэг уриалга буюу эсвэл зөвлөмж за юу. Яг ингүүл та эрсдэлээс одоо ангид байх боломжтой гэдэг одоо та яг нэг тийм юу гэхгүй юу? Тодорхой дараалал. Аха. За, хамгийн товчхоноор бол та хичнээн их тостой хурц юм идэнэ. Төдий чинээ араас нь хүйтэн юм битгий уугаач л гэдэг зөвлөмж өгмөр байна. Тэр чинь үгүй ядаж л нөгөө бид нар мэдж байгаа штэ. Тостой юм кран луугаа хийгээд тэгээ бөглөрчдөг. Халуун усаар л тэрийг цаашаа явуулдаг штэ. Тийм. Ерөөсөө яг процесс бол тийм. Царцгаа. Тийм. Тэгэхээр нөгөө бидний бид хамгийн тохиромжтой одоо нөгөө хүнс орж байгаа хүнс бол биеийн температуртай ойролцоо байх нь л хамгийн зохимжтой байдаг. Тэгэхээр халуун бууз идээд араас нь хүйтэн ямарваа нэгэн юм уух тийм. Халуун бууз гэхээс илүү нөгөө бууз гэдэг маань өөрөө маш өндөр илчлэгтэй. Тэгээд уураг. Дээрэс нь нөгөө хэзээ ч нөгөө үхрийн тасгаар махаар бууз хийдэггүй шүү дээ бид нар. Ялангуяа цагаан сараараа тийм. Тэгэхээр нөгөө өөх тосны агуулмж өндөртэй байдаг нойр булчирхай маань маш их юм хүчтэй энэ бид нарт туслахын тулд тэ бид нарыг хамгаалахын тулд энэ шүүрлүүдийг ялгаруулдаг. Тэгэнгүүт нь энэ шүүрэл ялгарах боломжийг маань нөгөө хүйтэн юм. Тэр тусмаа хүйтэн архи пиво хүйтэн газтай ундаа маань ерөөсөө энэ шүүрлүүд нойр булчирхайгаас нааш ялгарах процесс юм алдагдуулаад тэгээд үндсэн хоол руугаа үйлчилж чадахгүй энэ шүүрлүүд нойр булчирхайгаа өөрийг нь гэмтээгээд. Үзэгчид ээ хэрвээ та бүхний дунд Монгол улсын хамгийн сайн нойр булчирхайн эмчийг таньдаг хүн байх юм бол тэр хүнийхээ нэрийг коммент хэсэгт үлдээгээрэй. Тэгээд маш олон хүмүүс. Аварсан, дээрэс нь энэ салбарт олон жил хагалгаа хийж ер нь 0 0 нойр булчирхайн асуудалтай хүмүүстэй нүр тулсан тэр эмчийг бид нар хайж байгаа шүү. Тэгээд тун удахгүй таны санал болгосон хүнтэй хийсэн ярилцлага подкастаар орох болно. Танд бас энэ сэдвийг хөндсөнд баярлалаа. Та бас энэ дээр рекомендац өгч болно шүү. Хэлэхгүй ч гэж болно. Ер нь бол аягүй олон хүн мэднэ. Аа. Тийм, эмийн эмчилгээ болон одоо нөгөө нэг мэс заслын эмчилгээ хоёр ихэвчлэн хийгддэг хоол боловсруулах замд. Тэгэхээр яг мэс заслын эмчилгээний Би бол аль алинаас нь ярилцмаар байгаа байхгүй. Тэгээд нөгөө өөрсдийнх нь арга зүйгээр эмийн эмчилгээгээр эмчилдэг эмчилгээний одоо юу гэдгийг угтаж асуудлыг бас яг бүр нүр тулаад хагалгаа хийдэг хүмүүс чинь бас тусдаа байгаа шүү дээ. Тэгээ би бол 10 хагалгаанд орсон гэнэтийн цочролд орсон хагалгаанд орж байгаа 10 хүн тутмын 8 нас бардаг хүнд асуудал аа гэдгийг нь бол дуулсан. Тэгэхээр яг тэрийг хагалгаа хийж байгаа эмч нартай бас те чи энэ хүртэл нь ингээд ороод ирэхдээ яав та гэж бодож байгаа хүний зөвлөгөөг бас сонсомоор байгаа байхгүй. Угаасаа нөгөө маш олон хүмүүстэй хамтарч ажиллаж исэн олон багш нараас зааж зөвлөж одоо сургалт авч исэн. А яг багш нарын хувьд бол манай нөгөө Баярмаа багш байдаг. Анагаахын шинжлэх ухааны их сургуулийн хоол боловсруулах эрхтэн судлалын тэнхимийн багш Баярмаа багш маань яг нойр булчирхайн Баярмаа багш гэдэг. Одоо бараг нойр булчирхаагаараа овоглодог тийм. Окей. Ойлголоо. За тэр хүнийг олж уулзнаа. Тэгээд энэ асуулт танд үзэж байгаа сонсож байгаа таны хувьд бас нээлттэй байгаа шүү. Тэгээд өнөөдөр цаг зав гаргаж ирээд бид бүхний эрүүл мэндэд үнэтэй зөвлөгөө өгсөнд баярлалаа. Тэгээд цаашдынх нь ажил үйлсэд нь амжилт хүсье. За баярлалаа. Танд ч гэсэн ажлын амжилт хүсье. Баярлалаа. За манайхаан энэ хүртэл цуг байсанд баярлалаа. Тэгээд таны амьдралд жаргалыг хүсье. Дараагийн дугаар хүртэл баяртай. За та биднийг хэрхэн дэмжихээ мэдэхгүй байгаа бол энэ хандивын данс руу мөнгө илгээхэд хангалттай. Гэхдээ их мөнгө биш. Та заавал аймшигтай их мөнгө илгээх шаардлагагүй. Магадгүй 1000 төгрөг, 2000 төгрөг, 20 000 төгрөг байсан ч болно. А гол нь бид та бүхний энэ үйлдэлээс маш их урам авдаг учраас цаашдаа хүргэж байгаа подкастынхаа чанарыг магадгүй олон улсын эрдэмтдтэй гадаадад очиж ярилцлага хийх гэх зэрэг зүйлсд бид нар зарцуулахыг хичээж байгаа. Тэгэхээр олон жил бид нар хийсэн энэ подкастаа зогсоомооргүй байна, үргэлжлүүлмээр байна. Мөн амьдралын чанарыг дээшлүүлэхэд бид нар оролцоотой байхыг хүсэж байгаа юм шүү. Баярлалаа. Данс доор байгаа шүү. Баяртай.